Хэрэв таны хацрын арьс унжаад, энд эмгэн үрчлийн улам гүнзгий болоод таны сэтгэлийг зовоогоод байгаа бол дараах дасгалуудыг хадгалж аваад дур хаяж 14 хоног туршаад үзээрэй. Эхний дасгал: гараа атгаад, хурууны үенүүдээ чамархайн булчин дээр байрлуулад, яг ирмэг хэсэг дээр даралт өгч, бага зэргийн чичрэг хөдөлгөөн хийж 10 секунд орчим массажлана. Долоовор хуруугаа хамрын угалцтай параллел байрлуулад, хацрын ясны доод талаар бага зэргийн даралт өгч, мөн чичрэг хөдөлгөөн хийж массажлана. Бидний нүүрийг дээш нь татаж байдаг zygomatic major and minor гэх хоёр булчин энд байрладаг учраас ажиллаж өгнө. Хамгийн дээд нь 10-аас 15 секунд давтаад хийгээрэй. Үүний дараа яг ажилласан хэсэг дээрээ бүгдээрээ товшиж, булчингуудыг суллаж өгнө. Амьсгалыг огт өгж өгөхгүй, 10-аас 15 секунд товшиж өгөөрэй. Гарыг дэлгээд, хацрын ясны дагуу урдаас нь хойш нь чиглэлээр 10-аас 15 удаа массажлж өгнө. Эсрэг талдаа ижилхэн хугацаагаар хийхээ битгий мартаарай. Эдгээр дасгалуудыг та арьс арчилгаатайгаа хослуулан өдөр бүр хийгээд үзээрэй. Хөдөлмөр таны хэзээ ч гомдоохгүй, өөртөө гаргасан цагийнхаа хэмжээр та үр дүнг харах болно.